왜 가래? 요한복음 10장 요한복음 아르웨잉 24절부터 허른 37절까지 두루스 33절까지입니다. 33절까지입니다. 35로 Тэгтэл юудэчүүд түүнийг тойрч түүнд та хэдий болцоод биднийг эргэцүүлэх юм бэ? Та Христ мөн юм болов бидэнд шулуухан хэл гэсэндээ Есүс тэдэнд би та нарт хэлсэн та нар итгэдэггүй эцгийнхээ нэрээр үйлдсэн үйлс минь намайг гэрчилдэг. Харин та нар хонд минь биш учир итгэдэггүй. Миний хондууд дууг минь сонсдог. Би тэднийг таньдаг бөгөөд тэд намайг дагдаг юм. Би тэдэнд мөнх амийг өгнө. Тэд хизээч мөхөхгүй бөгөөд тэднийг хинч гараас минь булаахгүй. Тэднийг надад өгсөн эцэг минь бүхнээс агуу бөгөөд тэдний хинч эцгийн гараас булааж чадахгүй. Би болон эцэг нэг юм гэж айлдлаа. Юудэчүүд түүн рүү чулуутахаар дахин чулуу шүүрдэцгээв. Есүс тэдэнд олон сайн үйлсийг эцгээс би та нарт үзүүлсэн тэдгээрийн альнаас нь болж та нар над руу чулуу шиднэвэ гэхэд юудэчүүд түүнд сайн үйлсийн чинь төлөө биш харин бурхныг дормжсны чинь төлөө бид тань руу чулуу шиднэ. Учир нь та хүн байж өөрийгөө бурхан болгож байна гэв. Йохан номын 10:24-с 33. Амен. 천신한 303번째 시간이죠? 맞죠? 네, 303번째 시간입니다. 지금 이틀 기차량은 303번째 차고인 그 전에 음부를 초월하는 신앙을 좀 하는 혹 얄쓴 이틀이익 хичээлэр бол бид нар сонссон бол өндөр Аба Ава гэсэн сэдэвтэй эзний ивэлийг та бүгдтэй хуваалцахыг хүсэж байна. Өнөөдрийн үгийг харах юм бол би хэдэндээс хэдэн зүйлийг та бүгдэд хэлэхийг хүсэж байна. Есүс Христийг дайрч байгаа тэр хүмүүс нь юудэчүүд байна. Юдэчүүд юдэ чуулганыг дагдаг гэдгийг бид нарыг сайн мэд хэрэгтэй. Юдэ чуулган бол Есүс Христэд итгэдэггүй хүмүүс юдэчүүд. Есүс Христийг эсэргүүцсэн урсгал учраас католик шашин юм уу эсвэл юдэ юм уу ямар урсгал байна гэдгийг бол энэ бол бүгд антихристүүдийн урсгал. Юдэчүүд тэр хэмжээгээрээ Христэд итгэхгүй байна. Христэд итгэдэггүй хүмүүс эзний үгийг сонсон. Тэгэхээр энэ хүмүүс бол ариун сүнсээр дүүрэн ариун сүнсний тэр мэрэгэн ухаан хүч чадал байхгүй хүмүүс. Ариун сүнс байхгүй хүмүүс эзний үгийг сонсох тэр хоромд эзнийг бол алахыг хүссэн. Яагаад? Сүүлчийн 34 дээр 33 дээр харах юм бол гайхамшигтай зүйлийг бид нар бол хэлчилнэ. Амен. Бэлтгэлтэй байхыг хүсэж байна. Учир нь та хүн байж өргө бурхан болгож байна гэж хэлсэн. За энэ дээр юудэчүүд 33 дэх юудэчүүд түүнд сайн үйлсийн чинь төлөө биш харин бурханыг дормжсны чинь төлөө би тань руу чулуу шиднэ. Учир нь та хүн байж өргө бурхан болгож байна гэвэ. Энэ хүмүүст бол ариун сүнсний хүч чадлаалаг байна. Есүс Христэд итгэдэггүй хүмүүс. Йохан номын 10 дугаар бүлэг байна. А гэтэл энэ дээр бол Йохан 8 дээр 8 дугаар бүлэг дээр та нарын аа болвол муу сүнс маа гэж хэлсэн диавол гэж хэлсэн. Тэр ийм хүмүүс эзний үгийг сонсохдоо ямар шийдвэр гаргаж байна гэхээр тэр өөрөөгөө бурхан гэж байна. Яагаад? Миний аав нэгтэн миний аав бурхан бол миний аав бурхан болон би бол нэгэ гэж шилхэд тэр хүмүүс моосон диавлын диавлын хүүхдүүд тэр хүмүүсийн эцсийн шийдвэр нь ямар шийдвэр байсан бэ гэхээр эзний үгийг сонссон чинь эзэн бол бурхан юм байна энд бол итгэж чадахгүй чулуу шидэхийг хүсэж байна тэгэхээр энэ үгийг сонсох тэр хоромдоо тэгээд энэ шин тэнгэр шин газар гэдэг нь ямар муу урсгал вэ гэдгийг та нар мэдхүү. Йохагийн гэрчүүд байна. Мумонизм. Мумонизм. Мун.
Тэд нар Библийн уншдаг хэрнээсээ эцсийн шийдвэрүүд гаргаж чаддгүй, ямар шийдвэр гаргаж чаддгүй гэхээр Есүс Христ бол Бурхны хөө, Бурхан гэдгийг бол эсэргүүцдэг. Тэгэхээр энэ шин тэнгэр, шин газар гэдэг маань мөн Йохагийн гэрчүүд, энэ бүгд энэ урсгалууд бол Библийг уншдагч гэсэн, хэргэлдэгч гэсэн тэр хүмүүсийн бодож байгаа тэр үзэл бодол гэдэг нь юудэ хүмүүсээс ч долоондор байдаг нь. Харин юудэ хүмүүс болохоор энэ нар ягаад ийм үгийг сонсоод ингэ шийдвэр гаргаж байна гэхээр адилхан Библийг бүгдээрээ уншиж байж Есүс Бурхан гэдгийг ягаад үгүйсгэж байна вэ? Та би нэг бол оршил болгоод болов яри. Ягаад тэр энэ дэр маш их тодорхой бичсэн байна. Дагалдагч нарын бараар зогсохгүй. Итгэдэг хүмүүсийн хувьд ч гэсэн Есүсийн үг маш их тодорхой байгаа учраас Есүсийг алахыг хүсэж байна. Есүс итгэхгүй байгаа учраас Есүс бол Бурхан биш ээ гэсэн шийдвэр гаргаж чулуу шидхийг хүсэж байна. Бид нар Бурханыг мэднэ гэж хэлэхэд миний амьдралын турш ганцхан замаар явах тэр миний бол зам Бурханыг бид нар өөр замаар мэдэж болохгүй. Байгалийн ишлэлт гэж байна. Байгалийн ишлэлтэд Бурханыг илчилж байна. Байгалийн ишлэлтээр дамжуулаад Бурханыг илчилж байна. Байгалийн ишлэлтээр би Бурханыг мэдснээр аврал бол байхгүй. Хичнээн ойлгосон ч гэсэн бид нарын нар сарыг харахтаа Бурхан гэж нар саруудыг харахтаа тэгдэг боловч Бурханыг бид нар бол өөр замаар илчилж мэдэх боломжгүй болохгүй. Байгалийн ишлэлт байна, энгийн ишлэлт гэж байна. Хуучин гэрээ бөгөөд энэ бол хуулийн номоор дамжуулаад бид нар хуучин гэрээгээр дамжуулаад Бурханыг мэдэх бол боломжгүй. Энэ дээрээс болоод бүрэн төгс Бурхныг мэдэх боломжтой байсан бол тэр хуулийг хүлээн авсан хүмүүс Есүс Христэд итгэн аврал авах байсан баха. Гэтэл бол Бурхны тэр чигээрээ сайн мэдхгүй байгаа учраас бид нар бол ариун царайлдаг мэддэг юм шиг боловч мэддэггүй. Бурхныг бол мэдэх ганцхан зам л байна. Эндээс бол бид нар гарч болохгүй. Эндээс ерөөсөө гарч болохгүй. Бурхныг мэдэх тэр зам түүний илгээсэн Есүс Христ. Есүс Христийг харж байж, Есүс Христийг мэдэж байж, Есүсийг мэдээд Есүс хэр дамжуулаад Бурхныг мэдэх хэрэгтэй байна. Тэгэж Есүс дээр нэмхэн гээд өөр зүйл ороод байна. Есүс дээр нэмхэн юу өөр зүйл орно гэх юм бол болохгүй. Зөвхөн бид нар Есүс Христийг хараад Есүс Христийг улам илүү мэдэх хэрэгтэй. Бурхныг бид нар мэдхтэй, энийг бол цаавал мэдэх хэрэгтэй байна. Бидний энэ дотор бол бидний оюун, бодол, санаа, үзэл гэж байна, үзэл бодол гэж байна. Хүмүүсийн сүнс өгсөн ч гэсэн тэр хүмүүс бол ой санамжтай уучраач төсөөлөн бодох боломжтой. Төсөөлөн боддог чадвар хүнд байдаг учраас тэр залхуу хүн ч гэсэн төсөөлөн боддог залхуу хүн ч гэсэн зүү зүүлдэг. Залхуу хүмүүст зүүд байхгүй баймаар ингэтэл зүүдлээд байдаг. Тэр хүмүүсийн тэр төсөөлөн бодож байгаа тэр төсөөлөл маш их агуу учраас хүн үнийг хүн бурхныг бол төсөөлөн бодох гээд байдаг. Энэ том асуудлаа бурхныг бид нар бол төсөөлөн бодох аргагүй агуу. Амен. Сүнс тэр бол төсөөлөн бодно гэхээр бүх зүйлийн бүх төвшин бол ялгаатай. Тэгэхээр энэ төвшин бол дээш доош өгсөж урагдж байдаг учраас бид нар Бурхныг мэднэ гэж хэлэхэд
Би өөрийнхөө бодол санаагаар ургуулсан төсөөлөн бодох биш. Би үгийг хараад төсөөлөх биш. Үгээр үгийг болоод бид нар үгээр үгийг болоод тайлж бурхныг ойлгох хэрэгтэй. Тэгж байж бурхныг харах хэмжээний өөрчлөгдөхгүй, хувиршгүй, маш их тодорхой бол бурхныг харах нэгэн болоод Есүс Христийг бидэнд илгээсэн. Есүсийг бол бид нар төсөөлөх хэрэг байхгүй. Тэр болоод ирээд тэгсэн юм уу, ингэсэн юм уу тэгэх бол хэрэг байхгүй. Яхан намын 7-ыг харах юм болоод тэр хэн бэ? Тэр бол тэр хүн шиг байна. Тэр бол иш үзүүлэгч юм шиг байна. Тэр бол тэр хүмүүс бол өөрсдөө бодлын дагуу хэлж байна. Тэр бид нар яагаад Есүс Христийг маш их тодорхой сайн мэдж ойлгож байж итгэстэй юм бэ гэхээр Есүс Христ маш их тодорхойгоор болоод ирсэн. Тэр бол үзэгдэл болж ирээгүй, зүуд болж боож ирээгүй, тэнгэрээс гинт бид нарт үзэгдэл тэнгэрээс бол үзүүлэгөө гинт ирсэн нэгэн биш. Тэр хүн боллоо. Тэр Есүс Христ бол Авраам, Адамаас эхлээд Ноа, Авраам, Мосе, Давид эн болгоныг хараад тэр хин юм бэ? Бурхны илгээсэн нэгэн. Тэр бол Есүс Христ мах бодоор ирсэн Бурхны хүү. Аамен. Бурхны хүүгээр ирсэн шалтгаан нь нэг бол бид нар маш их тодорхой мэдэх хэрэгтэй. Төсөөлөн бодох хэрэггүй. Төсөөлөн бодом мөрөөдөх тэр хормоос эхлээд болов миний итгэлд бол хагарал үүснэ. Маш олон хүмүүст авиас байдаг. Энэ авиасаар дамжуулаад болов аюултай зүйлүүд их байдаг. Энэ авиасыг бид нар маш их чухал хэрэглэх хэрэгтэй, үедээ хэрэглэх хэрэгтэй. За Есүс дамжуулаад зург байна, хөгжим байна. YouTube бүхээр дамжуулаад маш олон сони сони юмнууд бол гарч ирдэг бэ. Энэ хөгжим юу вэ? Тэр дөрх юу вэ гэж энэ зүйлүүд бол YouTube бүхээр дамжуулаад маш их тийм сони сони юмнууд бол гарч байна. Америкт бол маш их нэртэй. За тэр За тэгээд хөдөлгөө биеийн тамирын нэг төрлийн юм. За тэгээд бусад улсад бол хөл бөмбөгийг маш их голчилдог бол Америкт бол тэр бөмбөг улаацалтад ноцолдод гүгээд идэг. Тэрийг бол маш олон хүмүүс бол тэнд хөрөнгө оруулалт хийгээл 30 секунд 20 секунд дотор бол өсөхөд хичнээн бол саяг бол олдог байна. За тэгээ эхний ээлж болон дараа чи хоёр дахь ээлжтэй солигд хооронд дунд болоод тэр шоу хийдэг байна. Яагаад тэгэхээр тэр завсарлагын цаг тэр шоугаар болохоор pop rock-ийн ирээд бол тоглодог байна. За тэгэл ямар зүйлийг хийж тоглох юм бэ гэхээр мөнгөс хуурам шүтээ. Боо сүнсийг болоод ерөөсөө мөс сүнсийг шүтэж байгаа юм шиг тэр хөгжим тэр хүмүүсийн өмсөн хувцс чи хүртэл бол маш их бохор заваан тэгрээсээ итгэдэг хүмүүс тэнд очих юм бол нүдэ ань хэрэгтэй нүдэ ань шатах уу нүдэ болоод ерөөс аньхаа аргагүй гэрэл бол амар гэрэлтэй засрал байна тэнд бол маш их бохор заваан хөгжим тавиал тэгээд энэ бол хүүхд үлдэж гисэн тэр хоромтч гисэн тэр дүр төрхийг харах юм бол маш их шокын дорн сүнсээр ч гисэн маш их хэцүү байдалд орох нь байна. Тэгэхээр бидний хувьд хүний хувьд өөрийн бэлэг авиас гэж байгаа учраас бүр онцгой Христэд итгэдэг хүмүүсийн итгэл бол итгэлийг зурж бол болохгүй. Тэр энийг хэлэх юм бол арай дэндүү ингэж бодож магтгүй. Би бол хүн хөтлөө ингэж хэлнэ ярина. Бурхны хаанчлал цаав. Бурхан. Есүс. Итгэлийн талаар бид нар зурх юм бол үгээс даван гарнаа болохгүй. Үгээс даван гарч болохгүй, үгийг зурж болохгүй.
만약에 여러분 이미지가 꼭 있어야 된다면 хэрвээ тэнд ямар нэгэн дүр төрх байх юм бол бүгд төрөл нэг чулуун хөшөө бурхан бол хэн нэг нэг ч гэсэн бол хэн нэг нэр дамжуулаад тэр чулуун хөшөө хийх боломжтой байсан шүү дээ. Харин Есүс Христийн талаар бол зург нэгч байдгүй. Энд тэнд Христэд итгэдэг хүмүүс дэлгүүрүүдээр энэ зүгээр явхад бол тэр зург муург янз бүр юм зардаг бөгөө тэр болвол ерөөсөн тэр зургийг хараад өө эзэн минь ээ гэж хэлж болохгүй байна. Тэр зураг бол өөр зураг аа. Тэгэхээр энэ зургаас болоод энэ уран зургаас болоод миний зүрх сэтгэл хүч чадлыг өгч байна гэх юм бол энэ бол мэдрэмж. Сүнслэг зүйл биш ээ. Би тэр зургийг хараад би эмчлэгдэж байна гэх юм бол тэр боломжгүй болгочгүй. Тэр энийг хийхгүй байхын тулд тийм учраас та нар зүрх сэтгэлдээ та нар бол бурхны талаар ямар нэгэн зураг зур ямар нэгэн зүйл бүтээн тэрийг хийх хоромд бид нар бол айл хизээний үгээр үгээс даван гараад төсөөлөн бодно. Төсөөлөн бодход бид нар тэр цагаас эхлээд би өөрөө мэдхгүй үгээс болвол явна. Маш олон хүмүүс үгэн дотор байхгүй үгийг бол яриад байдаг. Бурхны талаар бид нар бол төсөөлж бодож болохгүй. Төсөөлж бодох биш ээ. Харин бид нар үгүй бол Бурхныг мэдхийг хүс хэрэгтэй. Амен. Бурхныг мэдээ. Хүч гаран Бурхныг мэдээ. Яаж мэдэх юм бэ хэр? Тэр бол Христ Бурхны дөрдөрх. Бурхны дөрдөрхийг харуулах тэр болвол Есүс Христ та нар намайг харсан юм бол Аавыг харсан намайг хараа да. Аавыг талар бүгд төсөөлөн бодоо. Хүмүүс төсөөлөн бодоод байгаа учраас энэ том асуудал байна. А тэгээд англи хэлээр гэдэг гарчлаа. Пастора би яаж төсөөлөн бодохгүй байх юм бэ тийм ээ? Бид нар бол хүн ухраас яах ч арга байхгүй төсөөлөхөөсөө арга байхгүй. Тийм болохоор бидний зүрх сэтгэлийг яаж барих вэ гэхээр үгэн дээр бичсэн бэ. Та нарын зүрх сэтгэл яаж өөрчлөгдөх вэ? ертөнцийг бүү дуурай дааг. ертөнц болохоор хуурам шүтэн шүтж байгаа юм шиг болоод хийж үлддэг учраас зүрх сэтгэл дотроо болоод хуурам шүтэнүүдийг маш их бий болгочихсон. Тэгээд энэ зүрх сэтгэл дотроо болоод ямар нэгэн чулуун тэгээд чулуугаар ч юм уу ямар нэгэн зүйлээр тэр бүтээсэн тэр нэг юмыг бол хуурам шүтэн эзнийг мэдхгүй байж аж бурхныг зурна гэдэг мэн хуурам шүтэн. Тэгээд чи намайг мэдхгүйгээр зүрх сэтгэл дотроо хуурам шүтэнүүдээ өмнөө тавьчихад бурхан бол ийм үн гэд бурхан бол ийм гэл тийм хүн биш байхад чинь тэрийг хараад тэрийг дагаж явах нь байна. Энэ бол уулуус зүрх сэтгэлийн шүтэн. За өнөөдөр бид нар үүрэн зэдр Эзекиэл номын 15 дээрээс бас уншсан шүү дээ. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал дотор би өөрийнхөө зүрх сэтгэл дотор төсөөлж бодохоос илүүгээр Бурхны талаар Бурхан миний төлөө ямар ерөөдийг өгөх вэ гэж төсөөлж бодож магтгүй Бурхны талаар бид нар төсөөлж бодохосоо илүүгээр Бурхан хэлсэн энэ бол миний хайртай хүү миний баяр хөөр түүний үгийг сонсоорой. Амен. Түүнийг сонс. Түүний үг. Түүний үг бодод маш тодорхой учраас түүнийг хараад Есүс Христийг хараад түүний үгийг сонсоод итгэ, мэдээ, ойлгоо. Христэд итгэдэг хүмүүсийн итгэл гэдэг мэн ямар нэгэн тийм философи биш, төсөөлөн бодох биш, харин итгэхээ. Итгэл итгэн гэдэг мэн юунд итгэх вэ гэхээр үгэнд итгэнэ. Үгэнд бол сүнслэг хүч чадал дүүрэн байдаг учраас аамаа. Хоёр хоногийн өмнө Хөвөө мөнгөөрөө очсон юм зөө. Хойгоо гэдэг
За тэр маш олон ном зардаг газар очсон юм байна. Тэгээд ингээд бос сусан номнууд яг хүмүүс нэг хардаг, хөвтүүлсэн номыг хардаг. Тэгтэл тэр номнууд юу вэ? Маш олон ном тэнд бол байсан. Та бүгдийн сайн мэдэх ёстой зүйл. Хүмүүс өөртөө төсөөлөн бодох чадварыг алдаа зогсохгүй. Тэгэл ChatGPT. За нэгсэндээ амархан хэлэх юм бол робот. За тэгээд робот. Энд бүх зүйлийг даатгахсан байна. Хорон болгонд AI-га клауд руу болчихсон, клауд болчихсон байна. Ягаад тэгэхээр энэ байнгал өсөж хөгжиж байна? Та бүгд хэрэглэх тусам энэ болохоор нэг кино шиг сонсогдож магадгүй. Бид нар утсаа онгойлгох хоромд YouTube-г руу орох хоромд бол AI энийг бол хөгжүүлж байна. Facebook, Instagram энэ бүгд хөгжиж байна. Тэгэхээр хүмүүс бол энд бүх зүйлээ даатгаж байна. Эндээс нэг том асуудал нь юу вэ гэхээр бид нар Христэд итгэдэг хүмүүс учраас Христэд итгэдэг хүмүүст маш их чухал зүйл байдаг. Тэр юу вэ гэхээр сүнслэг хүч чадал. Сүнслэг хүч чадлыг бол ариун сүнс бидэнд өгдөг. Харин ариун сүнсний хүч чадал болон тэр ChatGPT, OpenAI болон тэр хоорондын харилцаа хүн маш олон хүмүүс AI хүмүүсийг бол дагаад явхаар дагаж явахаач мэдэхгүй байх аа. Хин тэгсэн гэсэн мэдэхгүй би энд уньсан чи тийм байсан юм байсан. Тэгээс сүүлд нь харах юм бол AI гоо байх болно. Маш олон мэдээлэл бол сүүлийн үед бол ингэж солигдож байна. Бид нар энд бол маш тодорхой бурхныг сайн мэд хэрэгтэй. Амен. Багад хэлэхгүй юу? Бурхныг мэдээ. Бурхныг сайн мэдээ. Хүч харан мэдээ. Бурхныг бид нар мэдхийн тулд маш их тодорхой өгсөн зүйлийг ишлэх хэрэгтэй. Тэр юу вэ гэхээр Есүс Христийг бидэнд илгээсэн. Түүнийг мэдэх хэрэгтэй. Та бүгд маш их мэддэг юм шиг байна уу? Та бүгд Библийг нэг хоёр удаа, гурван удаа, дөрвөн удаа хэд хэд удаа та бүгд уншаад үзээр. Гэрэний ном хэд хэд удаа уншаад үзээрэй. За 10 удаа уншаад үзээрэй. Би өөрөө мэдхгүй. Тэр үг. Тэгэл энийг би хараагүй дээгэл нүдэнд харагдааг зүйлүүд харагдаад үг. Энэ үгийг бол ойлгоно гэдэг маань сүнслэг ариун сүнсний хүч чадлаар ойлгож байна. Энэ бол маш их чухал хэрэгтэй. Христэд итгэдэг хүмүүс за тэгээ Христэд итгэдэг хүмүүс бол сүнсээр үтсэн байгаа. Харин Христэд итгэдэг бид бүгдийн хувьд бол сүнслэг хүч чадал маш их чухал учраас тэр сүнслэг хүч чадлыг бол бид нар сольж байна. Сүнслэг хүч чадал гэдэг маань тэр хэмжээгээр бурхны өмнө даатгаж байж би энийг өөрөө хүлэн авах боломжтой тэр сүнслэг хүч чадал. Би бурхны өмнө чинхэн бурхны арга барилыг бидэнд өгөөд энийг бид нар дагаж хийж үлдэхэд сүнслэг хүч чадал байхаас биш зүгээр би болдго юм бишээ. Амен. Тэгэхээр бид нар бол заавал Христэд итгэдэг хүмүүсийн хувьд бол заавал хуйлх үү. За тэгэхээр энэ бол хуучин гэрийн хууль үшээ. Энэ хууль байна. Бурхныг мэдхийн тулд Есүс Христийг заавал сайн мэд хэрэгтэй. Амен. Есүс Христ байхгүйгээр Бурхныг мэдэх боломжгүй. Одоо болтол энэ ертөнцийнхэн маш олон хүмүүс бибинтгээ тулхаа дургуу учраас за бид нар болохоор бүгд адилхан бурхан гээл тэгэхэд тийм ээ ингээл тэгж байна. Бид нар бол тэгж болохгүй. Муу шашин болохоор бурхан гэдэг
үгийг хэрглэж байгаа урсгалууд маш олон байна. Бүр онцгой ислам шашин байна, юудэй хүмүүс ч гэсэн тэгж байна. Бид нар бол ерөөсөө нэг бурханд итгэдэг гэж ярьдаг. Миний итгэдэг бурхан, таны итгэдэг бурхан, цор ганц бурхан, адилхан бурхан гэж ярьдаг. Аа тэгэхээр та бүгд юу гэж хэлэх вэ? Оо тийм ээ. Тө тийм бий сонсон ч юм бэ гэх үү? Тэгээс чат GPT шиг тэгж бүү яриарэ. Амин. Бид нар хэнд итгэдэг вүлээ? Жинхэнэ бурханд итгэдэг. Бурхныг мэдэх зам бол ганцхан зам. Есүст итгэхэд. Өөр шашин ойролцоо айлах юм шиг болох шээ. Тийм байна. Тана бурхан, чаны бурхан, миний бурхантай адилхан ойролцоо юм байна. Тэр бол ерөөсөө тэнгэр газар шиг ялгаатай, айн үглийн ялгаатай, мөнхийн амьми мөнхийн улс болон энэ там хоёр хүртэл ялгаатай шүү дээ. Тэгэхээр тэр болгон бүгд ойрхон юм шиг байна. Тэгэхээр бүс ус хоёр адилхан байна уу? Маш олон хүмүүс ойролцоо төстэй байна гэж яриад. Маш олон юдэ хүмүүс бол Христэд итгэдэг хүмүүстэй гараа барайл магтан дуулаад. Яагаад тэгэхээр бурхныг болов төсөөлж байгаа учраас юм шийдэр гаргаж байгаа болохоос биш. Үгэн дотор байгаа тэр эзнийг болов мэдэх боломжгүй. Гэсэн шийдвэр гаргаж байгаа ч үгүй яагаад тэгэхээр тийм газар байх юм бол шууд л гарах хэрэгтэй. Тэнд бол юудэш үздэй хамт магтах боломжгүй, өөр шашинтай хамт багтах боломжгүй. Миний итгэлийн амьдрал дотор бол маш их хагарал өгөх учраас болохгүй хамт байж бурхныг мэдэх ганцхан зам л байна. Есүс Христийг мэдэхгүй бол бурхныг мэдэхгүй. Амен. Есүс итгэхгүй бол бурханд итгэхгүй. Тэгэхээр бид нарт бол хууль байна. Хуучин гэрээний тэр бүхэл хуулийг мэднэ гэсэн ч гэсэн мэдхгүй ээ бурхныг. Тэр шалтгаан нь түүний илгээсэн Есүс Христэд итгэж байж бурхныг мэднэ гэсэн үг. Тийм болохоор бид нар бурхны дуу хоолойг сонсохыг хүсэх юм бол Есүс итгэхтэй, Есүсийн үгэнд итгэх хэрэгтэй. Зарим хүмүүс бурхныг яаж мэдхийг хүсэж байна гэхээр Я сайн бодоод үзээрэй. Бурхныг тэр хүүхдүүд бол бурхныг мэдхгүй байх нь байна. Хүүхдүүд бидний хэцүү байгаа асуудлыг хүүхдүүд ойлгохгүй шүү дээ. Бид нар бол үхэл гэж ярихад бол тэр нулимс хаддаг хүн байдаг. Хүүхдүүд болохоор үхэл гэхээр ингээл ойлгохгүй шүү дээ. Хүүхдүүд бол бурхныг мэдхгүй ээ, үхлийгч мэдхгүй. Тэгэл маш олон хүмүүс болохоор би ийм тийм зүйлээр дамжуулаад бурхныг мэдээл өшөө илүү гүнзгий ойлгоод гэж ярьдаг бол харин бурхны өшөө мэдээд өшөө гүнзгий мэднэ гэдэг мэн. Энэ бол зөвхөн Есүс Христийг л мэдж байж бурхны гүнзгий мэдж ойлгоно. Есүс Христийн үгнээс бид нар сурах хэрэгтэй. Амен. Тэгж байж би бурхныг мэдхээс биш. Өөр замаас түүнийг хайгаад байгаа учраас энэ том асуудлаа. Өөр замаар Христэд итгэгч хүмүүсийн эцсийн шийдвэр үйлдэл гэдэг нь хаанаас гарч ирж байгааг та бүгд мэдхүү. Бурхан нэгдлээсэн Есүс Христийн үгээр дамжуулаад бидний бүхий л хийж байгаа үйлдэл гарах хэрэгтэй. Амен. Энэ бол Христ итгэдэг хүн. Энэ бол Христ итгэж шуулган
Энэ бол Бурхныг мэдэх зам. Миний хувьд ч гэсэн Библийн сургууль сурч байхад маш олон хүмүүстэй гэж ярьж байсан. Тэр номлол маш их алдартай байсан. Ямар нэгэн асуудалтай байж аж би бол Бурхныг илүү их мэднэ. Бурхныг бол би маш их гүнзгий мэдэх боломжтой. Бурхныг мэднэ гэж хэлэх юм бол Библиэс дотроос хайж харах юм бол Бурхныг мэдэх гэдэг нь юу вэ гэхээр Аавыг мэднэ, Бурхныг мэднэ, Есүс Христийг. Есүс Христийг улам илүү мэдхэд, Есүс Христийг илүү их ойлгоход тийм хүмүүс дараа нь бол тэр сорилтыг ялхаас биш. Есүсийг сайн мэдхгүй хүмүүс энэ сорилтоор дамжуулаад Бурхныг мэдэх үү? Болох уу? Боломжгүй шүү дээ. Есүс Христийг мэдхгүй хүмүүс унаал унаал тэгж байгаа л зовлон хийх том зовлон ирсэн тэгтэл Бурхныг бол би сайн ойлгож мэдлээ гэл Бурхнаар дамжуулаад тэр нөхцөл байдлыг мэдснээс биш Бурхныг бол мдээгүй байна. Бурхны мэдэх тэр ганцхан зам байна. Тэр бол эзэн Есүс Христийг мэдэх хэрэгтэй. Петр хэлэхдээ Эзэн бол Христэ амьд оршигч Бурхны хүү. Тэр хаанаас тэр мэдлэг ирлээ? Маш их хэцүү зовлон туулаад тэгээ сүйд нь минийг ойлгож мэдсэн чи хийснээс өөр хүн алга байл. Чамайг энэнийг мэдүүлж өгсөн тэр нэгэн бол Бурхан Аава. Чи намайг мэднэ гэдэг нь Аав чамд илчилж өгсөн учраас Петрэ чи ерөөлтэйе гэж Библиэр хэлсэн байдаг. Тэгэхээр бид нар өшөө илүү эндээс хэнийг илүү мэдэх хэрэгтэй вэ гэхээр Бурхны илгээсэн Есүс Христ. Амен. Есүс ингэж хэлсэн. А болом Б нэг ээ. Амен. Учтер. Эцэг минь бүхнээс агуу бөгөөд 30 төр би болон эцэг нэг юм гэж айлтлаа. Тэгэхээр бид нар Есүсийг бол маш сайн зөв мэдэх хэрэгтэй, ойлгож сурах хэрэгтэй. За би урд нь Иохан 10:30 төр би болон эцэг нэг юм аа. А Есүс юудын хүн байгаагүй юм уу? Би бол тэрийг бол Ес гэж хэлэгдэж тийм амар биш. Америкт очих юм бол хар Есүс байдаг. Яа тэгэл Есүсийг бол хараар зурчихсан байлаа. Маа тэгэл тэнд бол Есүс бол хар ярьтаа хүн байсан гэж. Өөр чуулганд очих юм бол Есүс. Шар өстэй хүн болол. Ингээл өргөлж өөр байдаг. Энийг бол тэг төсөөлж зурх бишээ. Бидний хэнийг мэдэх ёстой юм бэ гэхээр Есүс гэж хи юм бэ? Есүсийг мэднэ гэдэг юм. Есүс Христ ирээд бидэнд юу харуулсан юм бэ гэдэг нь чухал. Би Есүсийг бол маш их сайн тодорхой мэдэх хэрэгтэй. Йохан номын 17-г харъя. Йохан номын 17 энэ бол маш их гүнзгий утгатай үгнүүд их байдаг. Йохан номын 10-ийн 17-ийг шибилж байна. 17-ийн 11. Цаашид би ертөнцид байхгүй харин та нар ертөнцид байна. Би танд очно ариун аваа. Надад өгсөн нэрээрээ тэднийг хамгаалч бидэнд луга адил. Тэднийг нэг байлгаач. Амен. За тэгээд өөр орчуулган дээр бол өөр гарсан байна. За тэгээд Бурхан та энийг яаж хамгаалах вэ гэхээр Аавын нэрээр хамгаалаач гэсэн тэр Аавын нэр гэдэг мэнь
아우 내리 믿은 자의 죽신 배에 호 앞치 없은 슈다 아우 내리 비트너 우기 가르다 야치 야치 유 담주울지 배인 기치 배가면 들어올 하릴차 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 우치라스 들 하릴차 선수치 배가 들 훔보도 예수스 사기 их байхгүй байгаа учраас хэдэн зүйлийг энэ хилээд бол дуусгая. Та энэ ави аба гэдэг талаар би цааш нь бол номлоноо. Есүс Христ энд ирээд Эцэм бол гайхамштай бурхны тэр тэмдгүүдийг хийж байна. Загалмаа дээр өгсөн дахин амилсан. Тэгэл ер нь хүмүүс бол Есүсгээр энэ талаар л ярихаас биш. Есүс Христ энэ тал дээр энэ газар дээр ирээд үг өгсөн. Есүс бол аавыг харуулахын тулд аавын хүслийг мэдүүлэхин тулд аавын нэрийг мэдүүлэхин тулд Аавын үгийг дамжуулахын тулд аа болон түүний хоорондын харилцааны талаар бол ойлгохын тулд маш их зүтгэж байсан. Тэгээд загламын замаар яагаад явах гэдгийг хүртэл илчилж өгсөн. Энэ харилцааг бол мэдэх хэрэгтэй. Энэ харилцааг мэдхэд Есүсийн талаар мэдж, Аавын талаар мэднэ. Энийг мэдж байгаа учраас бид нар 우리와 같이 저희도 하나가 되게 하소서. 비든드 누가이들 테드니이 нэг байлгаач. Амен. 나다 өгсөн нэрээрээ теднийг хамгаалж бидэн луга이들 테드니이 нэг байлгаач. Иохан 17-ийн 11. 자, бид нар нэг байдагтай айлхаа. Тэднийг бас нэг байлгаач. Тэгэхээр энийг бол төсөөлөн бодох юм биш. Үгээр эзэм болов ийм болно гэж хэлсэн. Тэгвэл бид нар яаж нэг болох вэ гэхээр бид нар хинтээ нэг болсон бэлээ. Есүс Христтэй. Амен. Амен. Тэгэхээр бид нар бурхантай нэг болсон юм шээ. Энд бол хинч байхгүй аавтай нэг болсон хүн. Аавтай нэг болсон гэж хэн хэллээ? Есүс. Аа болон би нэгэ гэж хэлсэн тийм ээ. Хүн Бурхан руу очих боломжгүй. Бурхантай нэг болох боломжгүй. Аавтай нэг байх боломжгүй. Харин бид нар хинтээ нэг болсон бэ гэхээр Есүс Христийн дотор. Бид нар усан баталгаагаар дамжуулаад түүний дотор орсон. Усан баталгаа гэдэг мэн. Энэ бол бэлэг тэмдэг бишээ. Энэ усан баталгаа баптизм гэдэг мэн нэг бэлэг тэмдэг бишээ. Есүс Христийн нэрээр энэ усан баптизмыг өгч байгаа учраас бүхэл хуучин бүтээл хуучин хүний оршуулаад Есүс Христийн дотор би болов Бурхантай нэг болсныг бол хэлж өгч байна. Би болохоор ус түүний дотор байгаа учраас ариун сүнс миний дотор байгаа учраас би ариун сүнстэй нэг биш үү. Тэгэхээр энэндээс бидний мэдэх ёстой зүйл нь бол жоохон ялгаатай юу вэ гэхээр бид нар Есүс Христийн дотор усан баптизмаар дамжуулаад батлагаагаар дамжуулаад нэг болсон учраас түүний дотор Аавтай нэг болсон. Ийм хүмүүст ариун сүнс ирж болоо тэр хүн дотор байна. Амен. Ариун сүнс надтай нэг болж ариун сүнс удирдах юм бол би ариун сүнстэй айлхан хийж байгаа юм биш. Христэд итгэдэг хүмүүс Есүс Христийн дотор Есүс Христийн дотор орсон хүмүүст ариун сүнс миний дотор байдаг. Амен. Бид нар бол хинтээ нэг болно гэв нү. Есүс Христтэй нэг болно. Амен. Аавтай нэг болно. Амен. Есүс бол энийг бол маш сайн илэрхийлж хэлсэн.
Хуучин гэрэн дээр аавын талаар хэлсэн үг байхгүй, аав байхгүй учраас биш ээ. Аавын талаар хэлсэн үг байхгүй, харин Аба аавын талаар бол бид нар бол самаас сонсон. Би урд нь бол энэ үгийг хинтээ хинээс сонсноо сайн санахгүй байна. Аава аав. Аба аава гэж шилдэг байдаг. Аава. За энэ бол буруу. За тэгвэл нэг дасцсан аппа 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 гэж хүмүүс бол залбирдаг. Аппа аппа гэж хүмүүс залбирдсан байх. Тэр бол тийм биш ээ. Аппа аава гэдэг нь ерөөсөө хоёр удаа гардаг библийн үгэн дээр. Дараагийн 3 дахь өдөр бол энэ үгийг хараад ягаад аба аава энэ ямар чухал юм бэ гэдгийг бол гүнзгий харнаа. Бидний итгэлийн амьдрал, бидний бүхэл зүйл маш тодорхой байх хэрэгтэй. Иесус Христос таван гарч болохгүй. За тэгээд философи болоо явчих юм бол ертөнцийн арга барилын дагуу явчих юм бол энэ том асуудал. Манай гэрт бол тийм зураг мураг байдгүй. Би бол ерөөс энэ зургийг бол тэр зургийг хараад бол зүрх сэтгэл хөдлөдгөө. За тэгээд зүрх сэтгэл маань энэ зураг хараад хөдлөх юм бол хөгжимч гэсэн мөн адилхан. Хөгжим мөр дамжуулаад зүрх сэтгэлээ бүх хөдөлгөөрөө ариун сүнсээр дамжуулаад би үгийг ойлгохоос биш. Миний хувьд ч гэсэн би бол хөгжим дуртай. Нагтаалыг сонсоход бол Аа нэрээс шахацсан чигчэлсэн тийм магтаалыг сонсох дуртай. Цуурэтсэн тэр магтаалуудыг сонсох дуртай. Зэр магтаалыг бол энэ чихвчээр сонсоход маш их гоё байдаг. Тэр бол зүгээр л нэг хязгаартай зүйл. Тэр хөгжмийг сонсоод гэн дүүлэл. Аюултай шүү. Зураг хараад уйлал аюултай. Үгийг хараад ойлгох хэрэгтэй байна шүү дээ. Амен. Үг миний зүрх сэтгэлд орж ирэхэд ойлгох хэрэгтэй. Энэ үг бол үнэхээр гайхамшигтай. Үг. Үг чим болон зураг хараад энэ хүмүүс эндээс юг мэдэрхийг хүсээд байна гэхээр бурхан бол маш их сайн гэдгийг тэндээс мэдрэх гээд ойлгох гээд байдаг. Тэгэхээр нар чаргаж хараад бурхан болоод маш их сайн гэдгийг илчилсэн ингээл ярьдаг хүн байна. Бурхны хайр болон бурхан бол сайн, бурхны дэвчээр, бурхны сүнслэг хүч чадал гэдэг мэнь бүгдийг Есүс Христийн дотроос сайх хэрэгтэй. Би хөгжим сонсохдоо тэнд бол би ойлгох биш. Энэ бол бүгд муу. Үг рүү боцох хэрэгтэй. Амен. Үгээр. Тэр үед нэг Есүсийн талаар нэг цохойсон тэр кино байсан. Есүсийн цовлон. Тэрийг бол би маш их үзэж үйлч байсан. Би сүүлдээ тэрний өмнөд гимсээ. Би үгийг хараад ойлгох хэрэгтэй байтал киног хараад үйлээд байсан. Тэр кино бол
жоохон ялгаатай өөр зүйлүүд бол байсан. Тэгээд кино бол үгүй бишээ. Тэгээд миний хувьд бол тэрийн үзэл маш их үйлсэн. Тэгээд дараачийн 7 хоногт бол ариун цаг байсан. Бүгд үйлсэн. Ямар ч их үйлсээ ариун цаогоор дамжуулаад хүмүүс. Тэгээд би дараа нь энийг юу ч бодсон бэ гэхээр би яагаад өөр зүйлийг хараад би эндээс ойлгоод байна. Үгээр би үгийг сонсон ойлгох хэрэгтэй байтал өөр зүйлийг хараад ойлгоод байна. Үгээр үгээр үгэн дотор миний зүрх сэтгэл хөдөлж ургах хэрэгтэй. Даниэл номыг ч гэсэн харсан. Тэр үгийг хараад Даниэлийг та бүгд бодоод үзээрэй. Даниэл номыг би уншаад эндээс бол авч байгаа зүйл байна. Даниэлийн хувьд бол хүүхэд байхдаа болчлоор баригдаж явсан, өөрийнх нь мэдхгүй хэлний соёлоор тай газар уулаадс эцэг байхгүй. Тэгэхээр Даниэлийн хувьд тэнд очи ямар хөөж исэн бол, ямар их гэмшлийн зэлбэр хийж исэн бол, харин тэнд бол ерөөс бичгдсэн зүйл байхгүй. Тэндээс ганцхан зүйл байсан. Тэр өөрөө хуулийг хайхад бол хааж уншихад тэнд үед бол хуулиас өөр ном байхгүйсэн. Бид нар яагаад ингэж болчлын амьдралаар амьдарч байгаа юм бэ гэдгийг бол үгээр дамжуулж ойлгож мэдсэн. Тэгээ тэр үгийг хараад тэгээл тэр өөрөө бол 21 хоногийн туршид зайлбарсан, бүр мац барин зайлбараад уйлаад энэ бол Даниэл ном дээр гардаг шүү дээ. Гэхдээ маш их хэцүү байна гэл. Энэ болчлын амьдрал хэцүү байна гэл. Тэрийг бол үсч мэдээд уйлаад Танамаа аврач гэсэн зэлбэрлийг бол маш их хийж байсан. Даниэлийн тэл зэлбэрл бол үнэхээр гайхамшигтай зэлбэрл байсан. Бид нар бол зөвхөн Есүс. Есүсийг бол маш их сайн мэдэх хэрэгтэй. Бид нар бол энэ зураг, уран зургийг харах юм бол Иесус Христийн тэр талаарх мэдсэн сүнслэг зүйл бол хаагтнаа. Ертөнцийн соёл. Instagram болон YouTube би бол харнаа. Нэг удаа би бол тэр үнсч байгаа зарим чанелыг харах юм бол маш их нэртэй хүмүүс болол тэр ярьж байгаа зүйлүүдийг бол тэр интернет дээр тавьсан байдаг. Тэгэл тэр болгоно би олвол. Тэгэл энд болгоно сайн муу гэж. Тэгэл би болохоор ийм зүйлүүдээр ягаад үүрхэ зүрх сэтгэлийг хуураад байгаа юм бол үгэн дотор би босох ёстой байтал гэхэл өөр зүйлүүдийг харахаар өөр зүйлүүдээр зүрх сэтгэлээ хуураад байгаа учраас өвгөн дотор зүрх сэтгэл минь хөдлөхгүй байна гэдэг нь миний зүрх сэтгэл хатсан байна. Тэгээ зөвхөн Есүс. Есүс. Бурхны дүр төрхөө амен. Бүгдрээ дахиж бол буцах хэрэгтэй. Есүс. Аба аужийн аавын талаар бол дараачийн 3 дахь өдөр номлох болноо. Тэнгэрдэх бидний эцэг таны нэр ариунаар дуурсагдж таны хаанчлал ирэх болтугай. Хүсэлтэн тэнгэрчгийн газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутам юмдалахыг энэ өдөр бидэндээ өгч бид өртөнгөдөө уучласнаад бидний өрийг уучлаач. Бидний сорилтнд бууруулаач. Бузар муугаас гэтгээч. Хаанчлал хүч чадал алдарсан мөнгө таны амен. Амен. Баярлалаа.